Гэрлэн дохио ямар гурван өнгө байдаг вэ? Ногоон, саарал, шар. Таны анхны болцоо хаана болж исэн бэ? Бааранд. Эрэгтэй хүнээс анхны цэцгийн баглааг хэдэн настайдаа авч байсан бэ? 3 настайдаа. Та багадаа ямар спортоор хичээлэхийг хүсдэг байсан бэ? Бүх юм уу жудо. 7 сард юуны баяр болдог вэ? Шинэ жилийн баяр болдог. Та биенийхээ хаана өмсгөлөх дуртай вэ? Хөх. Хойд төрөлдөө хэн болж төрхийг хүсдэг вэ? Лаг сүрэн. Дуучин бол ямар урсгалаар дуулдаг вэ? Рок урсгалаар. Санжаалагийн биений аль хэсэг нь таалагддаг вэ? Бүх зүйл. Та өдөрт хэдэн литр ус уудаг вэ? 33 литр. Та өдрийн ихэнх цагийг хаана өнгөрөөдөг вэ? Ариун цэврийн өрөөнд. Та нөхрийгөө ямар амьтантай зөвлөх вэ? Аалз. Та хэдэн килограмм жинтэй вэ? Ойролцоогоор 108 байхаа. Зааныг ямар амьтантай зөвлөх вэ? Харуг. Та сард сексийн амьдралдаа хэдэн төгрөг зарцуулдаг вэ? 569 500. Та ямар арьстай болохыг хүсдэг вэ? Бүжиг бод. Дурлахгүйгээр үнсэлцье гэвэл хэнтэй үнсэлцэх вэ? Санжаалаа. Та эмэгтэй хүний юунд дурлалдаг вэ? Сугны ус. Та хэдэн нууц амрагтай вэ? Та баян болвол хамгийн түрүүнд юу худалдаж авах вэ? Бэлгэвч.